Сайн бацхан хүүхдүүдээ та бүхэндээ комплекс тоон түүн дээр хөлтөөсдийн 12 дугаар ангийн хичээлийг хүргэж байна. X-ийн 4 зэрэгтээс хасах нь 2x квадрат хасах нь 3 тэнцвэртэй гэсэн b квадрат тэгштэл байна. b квадрат тэгштэлийг бодохдоо бид бүхэн орлуулах гэдэг байгаа. x квадратыг t гэж орлуулвал t квадратаас хасах нь 2t хасах нь 3 тэнцвэртэй гэсэн квадрат тэгштэл гарах нь. Энэ квадрат тэгштэлийг өртгөн болгон задлах томьёогоор b-ийн журам маш ихэм бодож болдог. Тэгэхээр өртгөн болгон задлжвал Тэгээс хасах нь 3 d дээр нэмэх нь 1 тэнцвэртэй гэсэн тэгштэл болох нэ. Тэгштэлийн шийдвэртэй болвол t1 нь 3, t2 нь хасах 1 байх нь. Орлуулга буцаавал x-ийн квадрат нь 3-таа тэнцвэрнэ, x квадрат нь хасах 1-тэй тэнцвэрнэ. Ингээд x1 2 шийд нь нэмэх хасах 3, язгуурын дор 3 байх нь. x квадрат нь хасах 1-тэй тэнцэхгүй шийдвэр байх нэ. Дараагийн бодлого нь А нь b-гээс их байх 2 натурал тооны хувьд А дээр нэмэх нь x нь b-д тэнцвэр тэгштэл шийдтэй юу гэсэн бодлого байна. Тэгэхээр А, B хоёр хоёулаа өөрсдөө натурал тоо ах нэ. Тэгэхээр энэ нөхцөлийг хангах шийд натурал тоо олонлогт болохоор олдохгүй. А нь b-гээс их байх А дээр нэмэх нь x нь b-д тэнцвэр тэгштэл шийдтэй юу гэсэн бодлого байсан бол x нь сөрөг бүхэл ямар нэгэн тоо олтно гэсэн. Тэгэхээр энэ бодлогын шийд нь бүхэл тоо олонлог болно гэсэн. Тэгэхээр бодлогыг ямар тоо олонлогт өгснөөс нь хамруулаад шийдтэй шийдвүүг нь бас тодорхойлж болно гэсэн. Өмнөх болгон дээр бид бүхэн x квадрат нь хасах 1-тэй тэнцэхгүй шийдвүү гэсэн юм бодлого гаргасан. За тэгвэл яагаад x-ийн квадрат нь хасах 1-тэй тэнцүү байж болох тоо олдож болохгүй вэ гэсэн энэ асуултанд бид бүхэн хариулт өгөхийн тулд комплекс тоог судалж байгаа. Тэгэхээр энэ бодлого болохоор натурал тоо олонлогт шийдвүү, бүхэл тоо олонлогт шийдвүү, рационал тоо олонлогт шийдвүү, иррационал тоо олонлогт шийдвүү буюу бүхэл тоо олонлогт ямар нэгэн шийд байхгүй гэсэн үг. За харин энэ x-ийн оронд бид бүхэн болохоор y гэсэн тоог өгч байгаа. Энэ y гэсэн тоог хурмаг нэгж гэж нэрлэдэг. За тэгэхээр y-ийн квадрат нь хасах 1-тэй тэнцүү байж болно гэсэн. Тэгэхээр энэ бодит тоо олонлог дээр y гэсэн тоог нэмж өгч байгаа гэсэн. Тэгжээж энд өөр бас нэг тоо олонлог үүсэж байгаа гэсэн. Тэгэхээр одоо яг комплекс тоо гэж юу хэлж байгаа юм бэ гэдгийг хэллээ. Харъя. А, B нөрөө бодит тоох нь тэгвэл А дээр нэмэх нь B, E гэсэн хэлбэрийн тоог л комплекс тоо гэж нэрлэж байгаа. Комплекс тоог ихэвчлэн Z үсгээр тэмдэглэн А дээр нэмэх нь B, E гэсэн юм хэлбэрийн тоо байна гэсэн. Бодит тоо олонлог дээр E-г нэмсэн энэ тоо олонлогийг л комплекс тоо олонлог гэж нэрлээд C үсгээр тэмдэглэдэг байгаа. За Z тэнцүү А дээр нэмэх нь B, E гэсэн юм хэлбэрийн комплекс тоо гэсэн байна. Энд байгаа А тоог нь болохоор комплекс тооны бодит хэсэг гэж нэрлэнэ. Бодит хэсгийг нь RE гэж товчлоно. B тоог нь комплекс тооны хуурмаг хэсэг гэж нэрлэнэ. AM гэж товчлоно. Гурав дээр нэмэх нь 7 гэсэн нэг комплекс тоо байна. Дараагийн комплекс тоо За эдгээр комплекс тоонуудын бодит хэсэг болон хуурмаг хэсгийг нь бид бүхэн ялгах хэрэгтэй байгаа гэсэн. Эхний 3 дээр нэмэх нь 7 гэсэн комплекс тооны бүхэл хэсэг нь хэдвэ, хуурмаг хэсэг нь хэдвэ гэдгийг тодорхойлно гэсэн. 3 дээр нэмэх нь 7 гэсэн комплекс тооны бүхэл хэсэг нь 3 байх нь, хуурмаг хэсэг нь 7 байх нэ. Дараагийн комплекс тооны бүхэл хэсэг нь хасах 5, хуурмаг хэсэг нь 2 байх нэ. За 3 гэсэн
бодит тоо байна. Гэхдээ энэ бодит тоо комплекстэй болно. Ягаад тэгэхээр 3 гэдэг бид нэр 3 дээр нэмхийн тийг и гэсэн юм хийдэг шүү дээ. Комплекс тооны ерөнхий хэлбэрийг бичиж болох учраас комплекс тоо гэсэн үг. Бүхэл хэсэг нь 3, урмаг хэсэг нь тийг байх нэ. За дараагийнх 8i гэсэн комплекс тоог бид нэр t дээр нэмхийн 8i гэж илэрхийлж бичиж болно. Бодит хэсэг нь тийг, урмаг хэсэг нь 8 байх нэ. Дараагийн жишээнийх бодит хэсэг нь 2-1, урмаг хэсэг нь 5-ны язгуурын дор 7 байх нэ. Дараагийн комплекс тооны бодит хэсэг нь хасгаар 9, урмаг хэсэг нь 11 язгуурын дор 3 байх нэ. Ингээд бид бүхэн комплекс тоо түүний бодит урмаг хэсгийг үзлээ. Сургагчийн хуудас 185-ийн дасгал 1-2-ыг гүйцэтгэх ёстой байгаа. Эндээс 2-ын B-ийн тайлбарлая. Дараах илэрхийллийн утгыг олоо гэж байна. Эхний комплекс тоо нь болохоор 5 дээр нэмэх нь 2i гэсэн юм комплекс тоо байна. Энэ комплекс тооны бодит хэсгийг авах юм байна. Дараагийн комплекс тоо нь болохоор 7 дээр нэмэх нь 4i гэсэн комплекс тооны урмаг хэсгийг авах нэ. За эхний тооны бодит хэсэг нь 5 байна. Түүнийг 3 дахин авч байгаа юм. Тэгэхээр 15 болно гэсэн үг. Урмаг хэсэг нь 4 байна. Үнийг 2 дахин авч байгаа учраас 4-ийг 2-оор үржүүлээ 8. Энэ хоёрын ялгуур учраас 15-аас 8-ыг хаслаа 7 байх нэ. Комплекс тоон дээр бодит тооноос ялгадаг нэг онцлог нь юу гэхээр бодит тоон дээр 2 тоог их үү бага юу гэж жишээж бид нэр хацуулж болдог бол комплекс тооны хувьд болохоор тэгэх боломжгүй байдаг. Харин 2 комплекс тоо ямар үед тэнцүү байж болох вэ гэдгийг бид нэр тодорхойлж болно гэсэн үг. 2 комплекс тоо тэнцүү байх нөхцөлийг харъя. 2 комплекс тооны бодит ба урмаг хэсэг харгалзан тэнцүү байх юм бол уг 2 тоог тэнцүү тоонууд гэж хэлнэ. Эхний комплекс тоо нь А дээр нэмэх нь B байх нь. Дараагийн комплекс тоо нь С дээр нэмэх нь D байх нь. Тэгэхээр тодорхойлт ёсоор бодит хэсэг нь бодит хэсэгтэйгээ, урмаг хэсэг нь урмаг хэсэгтэйгээ тэнцүү байх ёстой. 2 комплекс тоогоо тэнцүү гэж үзвэл бодит хэсэг нь бодит хэсэгтэйгээ А нь С-тэй тэнцүү байх нь, урмаг хэсэг нь урмаг хэсэгтэйгээ тэнцүү буюу B нь D-тэй тэнцүү байх нь. Комплекс тооны нэмэх үйлдэлийг харъя. Комплекс тооны нэмэх үйлдэл хийхэд комплекс тооны тэнцүүгийн чанар бас их хэрэг болно. Комплекс тоог нэмэхдээ бодит хэсгээр бодит хэсгийг, урмаг хэсгээр урмаг хэсгийг тус бүр нэмдэг байгаа. А дээр нэмэх нь B гэсний комплекс тоох нь нэмэх нь С дээр нэмэх нь D гэсний комплекс тоог нэмжих нь. Тэгэхээр бодит хэсгээр бодит хэсгийг нэмэх буюу А дээр С-ийг нэмнэ гэсэн үг. Урмаг хэсгээр урмаг хэсгийг нэмэх буюу B дээр D-ийг нэмээд E гэсэн тэмдэглэгээ тавьж өгнө гэсэн үг. Ингээд бид бүхэн комплекс тооны нэмэх үйлдэлийг хийлээ. За тодорхойлт. Z-с тоонууд комплекс тоонууд бол Z-с S комплекс тоог хасна гэдэг нь Z дээр X комплекс тооны эсрэг тоог нэмсэнтэй адилна гэсэн үг. Эсрэг тоонууд гэж хооронд нэмэхдээ гардаг тоонуудыг бид бүхэн эсрэг тоо гэдэг. Тэгэхээр Z комплекс тоо А дээр нэмэх нь B бол түүний эсрэг тоо нь хасгаагаас хасна B гэсэн ийм хэлбэрийн тоо ах нэ. Z-с S-ийг хасна гэдэг бол Z дээр S-ийн эсрэг тоог нэмж өгсөнтэй ижилхэн гэсэн үг. Хойдос 187-гийн 3-аас 9-р дасгалыг та бүхэн хийх нэ. 3-ын Г-ийг харъя. 2 комплекс тоог хооронд нь нэмэх юм байна. Комплекс тоог бодохдоо бодит хэсгээр бодит хэсгийг, урмаг хэсгээр урмаг хэсгийг нэмдэг байгаа.
За хасах 3e гэсэн тооны бодит хэсэг нь тэг байгаа. Хуурмаг хэсэг нь өөрөө 3e байх нь. Тэгэхээр бодит хэсгээр бодит хэсгийг нэмэх юм бол 3 болно гэсэн үг. Хуурмаг хэсэг дээрээ хуурмаг хэсгийг нэмчихээр 2e болох нэ. За хоёр комплекс тоог хооронд нь хасж гин. Тодорхойлолтоор бодох юм бол 8-аас ассан 3e дээр нэмэх нь хасах 5-аас ассан 6e гэсэн комплекс тооны эсрэг тоон 5 дээр нэмэх нь 6e болно. Энэ хоёрыг хооронд нь нэмчин ийм хөлтлөө ашиглах нь бодит хэсгээр бодит хэсгийг хуурмаг хэсгээр хуурмаг хэсгийг нэмнэ. Ингээд 13 дээр нэмэх нь 3e гэсэн комплекс тоо гарах нэ. Дараагийн жишээ нь хасхны дээр нэмэх нь 6e нэмэх нь 5-аас хасах нь 2e хасах нь 8e гэсэн юм илэрхийлж байна. Эхлээд хоёр комплекс тоогоо хооронд нь нэмэх нь байна. За бодит хэсгээр бодит хэсгийг хуурмаг хэсгээр хуурмаг хэсгийг нэмэх ёстой байгаа. Ингээд 4 дээр нэмэх нь 4e гэсэн комплекс тоо гарах нь байна. 4 дээр нэмэх нь 4e-гээс 8e-г хасч өгөхөөр 4-өөс ассан 4e гэсэн комплекс тоо гарах нэ. За дараагийн жишээ нь Z дээр нэмэх нь 2 нэмэх нь 3e тэнцүү бас 2 дээр нэмэх нь e бол Z комплекс тоо болоо гэсэн баталгаа байна. За энд бид бүхэн комплекс тооныхоо тэнцүүгийн чанарыг ашиглах ёстой байгаа. Тэгэхээр энд байгаа Z гэсэн комплекс тоо А-д нэмэх нь B гэсэн ерөнхий хэлбэртэй. Тэгэхээр хоёр комплекс тоо хооронд нэмж байгаа учраас А дээр нэмэх нь 2 нь хасах ёстой тэнцэн, B дээр нэмэх нь 3 нь ихтэй тэнцэн. Ингээд ихнийх дээрээ болохоор бодит хэсгийг нэмсэн байна. Дараагт дээр нь хуурмаг хэсгийг нэмсэн гэсэн эндээс А Б-гээ олох юм бол А нь хасах 4, Б нь хасах 2 гарах нэ. Ингээд комплекс тоо маань хасах 4-өөс хасах нь 2e гэсэн юм хэлбэрийн тоо байсан баг нэ. Ингээд бид бүхэн комплекс тооны хасах үйлдэлийг хийлгээ. Хоёр комплекс тоог үржүүлнэ. Тэгэхээр A, B, C, D нь болохоор бүгдээр бодит тоох нь. Комплекс тоог үржүүлэхдээ бодит тоон дээр яаж үржүүлэх вэ? Яг тэр зарчмаар үржүүлээд эмэгтэйч болно гэсэн үг. За гишүүнчлэн үржүүлчих юм бол Z1 Z2 тоог хооронд нь гишүүнчлэн үржүүлчих юм бол А гэсэн бодит тоогоор нөгөө алтнаага C болон D гэсэн тоонуудыг үржүүлж өгнө гэсэн. Мөн BE гэсэн хуурмаг хэсгээрээ мөн адил үржүүлж өгнө гэсэн. Хуурмаг тоогоороо үржүүлэх нэ. За гишүүнчлэн үржүүлчих юм бол А-г C-гээр үржүүлээ. AC А-г DE-гээр үржүүлэх юм бол ADE болох нь. BE гэсэн хуурмаг тоог C бодит тоогоор үржүүлчих юм бол нэмэх нь BCE болох нь. Нэмэх нь BDE-гийн квадрат болох нь. E квадрат гэдэг бол хасах нэгтэй тэнцүү. Тэгэхээр эндээс BDE-гийн квадрат бол хасах BD болох нь. Ингээд AC гэсэн бодит хэсгээс BD гэсэн бодит хэсгийг хасаж өгнө гэсэн үг. ADE дээр нэмэх нь BCE гэсэн юм хуурмаг тоо байна. Эднэрийг эмэгтгэж юм бол AD дээр нэмэх нь BCE гэсэн хэлбэрийн хүчээр гарч ирнэ гэсэн үг. E-гийн квадрат хасах нэг гэдгээ мартаж болохгүй. Комплекс тооны үржих үнэллийн хувьд байр солих чанар, бүлэглэх чанар, хаалтны чанарууд бодит тооны хувьд бэлдэгт яг ижилхэн бэлнэ гэсэн үг. Нэг жишээ харъя. А, B нь өөрөө бодит тоо бол А дээр нэмэх нь BE үржих нь А-гаас хасах нь BE гэсэн юм хэлбэрийн хоёр тоо хооронд нь үржүүлэх юм байна. Эндээс ерөнхий хэлбэрээр харах юм бол квадратын ялгуурын томьёогоор үржүүлэх хэлбэртэйгээр бодож болно. Тус бүртэн гишүүнчлэн үржүүлээд боцомж болно гэсэн үг. За
За гишүүнчлэн үржүүлчих юм бол А квадратаас асах нь ABE нэмэх нь ABE хасах нь B квадрат E-ийн квадрат хийнэ. За ABE эсрэг тэмдэгтэй байгаа учраас устчих юм байна. E-ийн квадрат хасах нэг учраас нэмэх B квадрат болох юм байна. Эндээс А квадрат дээр нэмэх нь B квадрат болох нэ. 10-ын А дахь дасгал гишүүнчлэн үржүүлэх юм дасгал байна. 2-ны 1-ийг үрчин 2-оос асах нь 5-ыг хасах нь 6-ны 1-ийг үрчин 8-аас асах нь 2-ыг гэсэн юм илэрхийлэл байна. Эхний хаалтнтаа гишүүнчлэн үржүүлж юм бол 2-ны 1-ийг 2-оор үржүүлнэ 1 болох юм байна. 2-ны 1-ийг хасах 5-аар үржүүлж 5-ны 1-ээр үржүүлэх юм бол хасах 2-ны 5-ыг болох нэ. За 1-ээс асах нь 2-ны 5-ыг хасах нь 3-ны 4 нэмэх нь 3-ны 1-ийг болно гэсэн. Эндээс бодит хэсэгтэй хурмыг хэсэгтээ нэмэгдэхчвэл хасах 3-ны 1-ээс асах нь 6-ны 13-ийг гэсэн юм комплекс тоо гарах нэ. Ингээ комплекс тооны үржих үйлдэлийг хийлээ. Комплекс тооны натурал тоон зэрэг. Комплекс тооны натурал тоон зэрэг ZN гэдэг нь бодит дата яг ижлэр Z тоог N удаа үржүүлсэн үржүүрийг хэлж байгаа. 1 дээр нэмэх нь 3E гэсэн комплекс тоо гэсэн байна. Тэгвэл Z-ийн квадрат Z-ийн кубыг олоо гэсэн юм бодлого байна. Z-ийн квадратыг олвол 1 дээр нэмэх нь 3E гэсэн тоог квадрат зэрэг төвшүүлнэ гэсэн үг. Үүнийг гишүүнчлэн үржүүлэх эсвэл нийлбэрийн квадратын томьёогоор шууд үржих хэлбэртэй бичээд бодож болно гэсэн үг. Гишүүнчлэн үржүүлээд нэмэгдэх юм бол 1 дээр нэмэх нь 6-ы нэмэх нь 9-ийн квадрат болох нэ. E-ийн квадрат хасах 1 эмэгтэйлээ хасах 8 дээр нэмэх нь 6E гэсэн илэрхийлэл гарах нэ. Z-ийн куб нь Z квадратыг үржих Z буюу 1 дээр нэмэх нь 3-ийн квадратыг 1 дээр нэмэх нь 3-ээр үржүүлж болно гэсэн үг. 1 дээр нэмэх нь 3-ийн квадрат чинь хасах 8 дээр нэмэх нь 6-ийн учраас түүнийг 1 дээр нэмэх нь 3-ийн гэсэн комплекс тоогоор үржиж өгнө гэсэн үг. Гишүүнчлэн үржүүлж юм бол хасах 8-аас хасах нь 24-ийн нэмэх нь 6-ийн нэмэх нь 18-ийн квадрат болно гэсэн үг. Эмэгтэйлээ хасах 26-аас хасах нь 18E болох нэ. E-ийн квадрат хасах 1 байна. E-ийн куб нь хасах E байна. E-ийн 4 зэрэгт нь ихтэй тэнцүү гэх мэтлэн E-ийн N зэрэгтүүдийг тооцоолох боломжтой. 12-ийн А гэсэн дасгалыг харъя. 2-оос асах нь E гэсэн тооны квадрат зэргийг болох юм байна. За 2-оос асах нь E үрчин 2-оос асах нь E тус бүрийн гишүүнчлэн үржүүлчих юм бол 4-өөс асах нь 4-ний нэмэх нь E квадрат болно гэсэн. E-ийн квадрат асах 1 учраас эмэгтэйгээд 3-аас асах нь 4E болох нэ. Дараагийн дасгал нь X дээр нэмэх нь Y-ийг үрчин 5 дээр нэмэх нь 3E тэнцүү 7 дээр нэмэх нь 7E гэсэн илэрхийлэл байна. Энэ илэрхийллийн X зэрэг бодит тог болоо гэж. Энэ бодлогыг батгахын тулд бид бүхэн 2 комплекс тооны тэнцүүгийн чанараа хүн адил ашиглана гэсэн үг. Эхний илэрхийллийг гишүүнчлэн үржүүлчихвэл 5x дээр нэмэх нь 3x-ийн нэмэх нь 5y хасах нь 3y гэсэн илэрхийлэл болно. Энэ нь 7 дээр нэмэх нь 7y гэсэн илэрхийлэлтэй тэнцүү байгаа. Эхний илэрхийллээс бодит хэсгийг нь урам хэсэгтэй ялгажээ. 5x-ээс хасах нь 3y нэмэх нь 3x дээр нэмэх нь 5y e гэсэн ийм нэг л комплекс тоо гэсэн үг. Энэ комплекс тоо нь 7 дээр нэмэх нь 7y гэсэн илэрхийлэлтэй тэнцүү байна. Эндээс бодит хэсэгтэй хурам хэсгийг нь хурам хэсэгтэй тэнцвэрчүүд 5x-ээс хасах нь 3y нь 7-тоо тэнцэн 3x дээр нэмэх нь 5y нь 7-тоо тэнцэн ийм
шуман систем тэгштгэл үүсгэнэ. Эндээс орлуулах аргаар тэгштэглээ бодох юм бол x нь 17.28, y нь 17.7 болох нэ. За ингээд хүүхдүүд та бүхэн комплекс тооны бодит хурамг хэсэг, нэмэх хасах, өвчих үйлдэлүүдийг үзлээ. Дараагийн хичээл дээр бусад зүйлсийг судлах болно. Та бүхэндээ баярлалаа.